За санаа дурмгийн үед одоо урилдаан гарлаа да. Гарид Ганбаатарын хувьд бол нэг үе үеийн юм алдаа дутагдал гаргаад байдаг л да. Ийхүү Завхан аймгийн Хотхон сумын Хрият хаан даатгал компани зэвсэг түвшний 325 дугаар ангийн бүх аймгийн орсон төр мөнхийн бэгцэрэн улсын Гарид Ганбаатараар 6 давж Монгол улсын харцаг золны уулзлыг хангалаа. За ийхүү хоёр дахь улсын харцаг золтон мэндэлж байна. За бэгцэрэн бол өнгөрсөн жил л үнэхээр одоо бэлтгэл сургууль сайтай байсан да. За Ганбаатар гард ингээ Завхан аймгийн бөхчүүдэд хоёр дахь удаага харцгаан даванд унж байна. Дамдан бүрийн Батэрдэнд 2016 онд унж байсан. За ганцхан дайраад ороод ирэнгүүт нь хүчийн дагуулад мөшгцэн юм шиг байна. За сугдаад зайлаад мөшгцэн юм байна. Бараг босгаад дардсан юм байна. За энэ бол хөлний гიშгдлийн лалдаа Гарид Ганбаатар гаргасан юм байна. Хитрхи одоо чээж бэгцрэн дээр хөндийн төвөө саяжиж буруутсан юм байна да. Гарид Ганбаатарын хувьд хоёр хөлөл нэлээд ард байсан юм байна.